Сайн байцгаана уу? Айдахотын өдрийн мэндийг хүргэе. Би өнөөдөр та бүхэнд нэгэн мэдээллийг хүргье. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ичил төстөн байхыг сэтгцийн эмгэг биш хэмээн албан ёсоор зарласнаар хүн төрөлхтний түүхэнд чухал эргэлт болсон. Айдахот бол зүгээр л нэг тэмдэглэлт өдөр огт биш юм аа. Энэ бол үзэн ядалт, ялгаварлан гадуурхалтын эсрэг дуу хоолойгоо нэгтгэж хэн нэгнийг бус харин бүх хүнийг оролцуулсан аюулгүй энэрэнгүй нийгмийг хамтдаа бий болгох уриалга юм аа. Энэ бол бид хэн болох, хэнийг хайрлах, хэрхэн амьдрахыг өөрсдөө сонгох эрхтэйг сануулах өдөр. Энэ жилийн уриа бол олон нийтийн хүч. Олон нийтийн хүч гэдэг бол эв нэгдэл, ойлголцол, дэмжлэг. Энэ бол бидний бие биенээ хайрлах, хамгаалах хүсэл. Энэ бол бидний түүх, бидний дуу хоолой, бидний тэмцэл. LGBT хүмүүсийн эрхийг хамгаалахын төлөө нэгдэж ялгаварлан гадуурхалтыг зогсоох цаг ирлээ. Монголчууд бид ярьдаг шүү дээ. Олонний хүч холомгүй далай. Олон нийт маань өөрсдөө хүчтэй, мэдлэгтэй, мэдээлэлтэй байснаар ялгаварлан гадуурхалтын эсрэг сөрөн зогсож чадна гэдэгт би үргэлж итгэдэг.